UBS Class-тэй шинэ хөтөлбөр эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цай нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ хэрэгтэй мэдээлэл болон сонирхолтой ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээ өнөөдөр хүрэлцэн ирсэн зочноо та бүхэн танилцуулъя. За, Өвөр Монголын үр дүнд орноос хүрэлцэн ирсэн сэтгэл зүйч Малчин Баян намар хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. За, тэгэхээр та бас Шилэн гол аймгийн Үзэмчин хошуунаас бас хүрэлцэн ирсэн байна. Тэгээд таны хошуундаа одоо яг тийм өөрийнхөө нутагтаа бас их танигдсан хүн гэж сонссоо, тий яг юугаараа танигдав? Тэгээд мэдээч хэрэг бас сэтгэл зүйч гэж байгаа, тий ямар нэгэн эмчилгээ хийдэг байгаа. Тэгээд тэр одоо эмчилгээний хаас онцлогоос ярилцахгүй юу та? За, намайг бол Үзэмчин баруун хошууны Баян намар гэдэг байна. Гэхдээ одоо миний хийж байгаа ажил бол ерөнхийдөө сэтгэгч. Тэгээд сэтгэгчийн үндсэн суурь мэдлэг дээр одоо нэг байгалийн энерги, одоо байгаль эрх дэлхийн хүн төрөлхийн термортон байгалийн түмэн бодос бид нарт одоо ямар уйлсан холбоотой байдгийг энийг одоо таниулж энийг энээр дамжуулж бид нар одоо бэйс сэтгэлийн эмчилж болдгийн байна гэдэг ийм ажлыг хийж байгаа. Тэгэхээр бас яг одоо сэтгэл зүйч нь бас яг үнэхээр одоо хүний биеийн энерги болон тий тэр байгаль эрх дэлхийтэйгээ холбоотой гэдэг байна гэхийг бас та яг одоо өөрийн одоо хэмжээнд бас тий яг эмчилгээ хийгээд үзсэн юм шүү дээ. Тий. Тэгэхээр ерөнхийдөө эмчилж байгаа арга маяг маань морин хуурын аялгаан дээр суурилсан ийм одоо бас нэг садан эмчилгээ гэж ойлгож байна. Гэхдээ морин хуур гэхээр хүмүүс бол одоо ингээд морин хуурын их шиг сонсоод жишээ нь одоо манайхны уламжил ёсоор бол нэг найр хөөр дээр ч юм уу ингэж л ойлгодог гэж хэлэх юм уу да. Гэхдээ одоо энэ яг ингээд морин хуурын аялгаар ингэж өвчин засч болдгийн байна гэдгийг бол бас их сонирхолтой хүмүүст санагддаг. Тэгэхээр морин хуурын аялга маань тэр чигээрээ тэнгэрээс буусан гэж л одоо миний хувьд ойлгодог. Ягаад гэвэл ямарваа нэгэн соёл иргэншил, ямарваа нэгэн үндэснээ соёл түүх маань тэр бол байгалаас үүссэн байдаг. Хүн төрөлхтөн үүссэн үеэс эхлээд байгаль эрх дэлхийтэй уулсан холбоотой байдаг учраас бидний энэ сайхан эрх шиг маань тэнгэрээс буусан аялаг гэдэг утгаараа тэнгэрийн эрх шиг энерги сэтгэлжийн одоо ийм тайлангийн төв үл хийж байгаа. Одоо би яг ингээд эрүүл мэнд яг одоо юу гэдэг одоо энэ чинь би яг махан бие байгаа шүү дээ. Энэ яг өвдснөр бас сэтгэл зүйтэй маш холбоотой гэдэг ойлгож байна л даа. Тийм, сэтгэл зүйтэй холбоотой. Хүний бие махмад өвдөн гэхээр бид нар бол ерөнхийдөө ингээд өвчин олоод ингээд өөрийнхөө одоо энэ физик бие яриад байдаг шүү дээ. Махан бие яриад байдаг. Тэгэхдээ махан бие ингээд зүгээр байж ингэж өвддөг байхгүй юу? Уг нь ягаад гэвэл махан биеийн өвдөлт гэдэг бол 170% нь бидрийн одоо ямарваа нэгэн гадна дотны нөлөөнөөс болсон сэтгэлжийн өвчин байдаг. Тэгэхээр 30% нь махан биеийн өвчин гэсэн үг байхгүй. Тийм. Тийм учраас хүмүүс ингээд сэтгэлээ бид нар одоо ингээд сайхан зөв сэтгэлийн сайхан одоо тэнхэттэй гэж ярьдаг. Сэтгэлийн тэнхэттэй бид нар байх юм бол бас хэр бараг бас өвчлөлт өртөөд идэггүй юм байдаг. Тийм учраас ингээд бид нар өнөөдөр бол одоо 21 дугаар зам гэж байгаа шүү дээ. 21 дугаар зам маань бүгд одоо мэдж байгаа, мэдхэн мэдж байгаа. Тэгэхээр бас олон хүмүүс бас мэдхгүй байж байгаа. Оюун ухааны зам гэж байгаа шүү, тийм үгүй юу? Тэгэхээр энэ оюун ухааны зам маань зөвхөн яах ёстой гэдгийг зөвхөн одоо энэ шинтлэх мэрэгжлэр ингээд оюун ухааны зууныг ухдах юм уу? Аль эсвэл одоо бидний ингэж хүн бүхэн өөрийнхөө одоо оюун ухаанаа дайчилж явах уу гэдэг ийм асуудал дээр оршиж байгаа шүү. Тэгэхээр бид нэр Иранго оюун ухааны зоонд бид нэр өөрсдийнхэн оюун ухааныг хөгжүүлж бид нар өөрсдийнхэн оюун ухааныг одоо байгальтай холбоно л гэсэн үг. Яг довчхондоо ярихад байгаль эрх дэлхийн гараг эрхс маань өөрөө оюун ухаан. Тийм л учраас бид нар одоо сэтгэлжиг энэ талаас нь ингэж очиж эмчлэх хэрэгтэй. Дан цолгоо яг хүний одоо сэтгэлж биш. Дан цолгоо ингэж миний хувьд бол дан цолгоо ингэж сэтгэлжийн ингэж онл яраад ингээд онш тогтоогоод байдаг биш. Би бол ингээд байгальтай уялдуулж жишээ нь одоо агаар амьсгал биднэрд ямар хэрэгтэй байдгийг, ан амьтан биднэрд ямар хэрэгтэй байдгийг энэ талаас нь эмчилж байгаа бас нэг иймэрхүү л байж байна. Тэгээ одоо ингээд хитрхийн их одоо юу гэдэг юм энэ одоо юу гэдэг 900 гэх юм үү, техник технологи хөгжүүлэлт бүх хүмүүс ингээд хөгжилтэйгээ зэрэгцээд бас
стрессийг их авч ин л та. Тэгэхээр стресснээсээ болоод өөрсдөө ингээд шаналаад байгаагаа бас зарим нь мэдхгүй те одоо юу гэдэг эд материаланд одоо шунагч гэдэг юм уу те ийм юм авах байсан тэрэндээ өөрөө өөрийгөө стресст үлдэх ч юм уу те. Тэгэхээр энэ сэтгэл зүй одоо энергиэр те имчлэх нь бас яг одоо имчлээ тэр хүн тэрнээс одоо ангижрах уу гэдгийг бас та тайлбарлаж байна. Тийм, ярангуу тэрнээс стресс бохинолоос бид нар анжирч чадна шүү дээ. Ягаад гэхээр та сая ясаасан нөгөө тэр одоо нийгмийн хөгжилд ч юм уу ямар нэгэн материалын үжилээс болоод хүмүүсийн сэтгэл санаа их ховирж байгаа. Яг одоо энэ ертөнцийн зүй тогтлыг харах юм бол урдж ингэж одоо оюун ухаан явах ёстой байхгүй юу? Оюун ухаан явах ёстой. Харин өнөөдрийн бидрийн одоо энэ хөгжилтийн шат үе бол материалын зүйл нь урдаар явцсан, оюун ухаан ард нь хоцорчихсан ийм нийгэмд явж байгаа шүү дээ. Тийм учраас тэртээ тэргүй бид нар энэ одоо маш хурдцтайгаар энэ одоо даяарчил гэж ярьж байгаа шүү дээ. Энэ бүхэн бид нар одоо стресс бохиндол зохих хэмжээнд үүсдэг. Ягаад гэхээр ийм орчин нөхцөлийг хүн төрөлхтөн өөрөө байгуулсан учраас. Тэгэхээр бид нар хүн гэдэг амьтан чинь материалын зүйлийг ингээд хөөцөлтөд явах тусмаа тэр хүн тэр нөгөө тэр материалын эд баялаг зүйл биднээс холддог. Өөрөөр хэлбэл бидрийн одоо үжил ухамсар ард нь оюун ухаан зүрх сэтгэл нь ард гээгдэг гэсэн үг. Тэгэхээр бас яг энерги одоо энерги таны хэлдгээр имчилгээг бас энэ хөгжмөнтө морин хуртаа ослуулж байгаа гэдэг бас их өрмөц санагдчихэ л да. Магадгүй таны яг энэ нөгөө онцлог имчилгээний бас нэг хэлбэр байна гэж харж байгаа л да тий. Тэр хөгжмийг сонсоод хүн яг ингээд одоо юу гэдэг зүрх сэтгэлтэй мэдээж халбагдж байгаа бүх энэ биеийн одоо энергиг л маш сайн ингээд хөгжүүлээд байна уу яаж яг. Тийм. Морин хуур маань бол одоо ерөнхийдөө манай төвд ашиглаж байгаа аялгуул морин хуурын уртын дуу нэрт одоо морин хуурчдын хөгжимчдийн одоо сайхан аялгуу энгээр очиж одоо бид нэр эмчлэгдэг. Нэн ялангуу бидрийн одоо бид нар чинь Монгол хүмүүс Монгол үндэстэй учраас Монгол хүнд ярангуу бидрийн өөрсдийн өв соёл энэ морин хуур маань бидрийн зүрх сэтгэлийг хөглөж чаддаг. Тэгэхээр тэр морин хуураар очиж хөглөгдөж чаддаг гэдэг тэр ухаахт хүнийг бол яг одоохондоо ингээд олон хүмүүс ойлгохгүй байгаа учраас тэрнийг ингэж ойлгуулж өөрөөр хэлбэл одоо бид нэг ингээд морин хуурын аялгыг ингээд сонсоод нам тайван суусан байхаар морин хуурыг дагаад магадгүй бидний оюун ухаан зүрх сэтгэл бодолд маань нөгөө тал нутаг маань орч ирнэ. Тал нутагдар одоо бидний сайхан эрдэнэ сүрг маань тий тэгээд өнг өнгийн чицгэс алгадах ч юм уу морьтой одоо хүн давхиж байгаа ч юм уу янз бүрийн одоо ийм ахуй амьдралын байгалийн үжиглүүд бидний зүрх сэтгэл орой бидний энэ бодлын орнд нүүдэлж эхэлдэг. Тэр маань яг л биднийг хөвчилж бидний одоо нөгөө тэр далд ухамсар гэд одоо их ярьж байгаа шүү дээ. Энерги гэд тэр маань одоо бидний дотоод мөн чанарын эрчийг хөглж бидний бие махбод өөрөө өөрөө эрүүлждэг юм шат үйд явагддаг морин уурын аялал бол. За тэгэхээр энэ хүн эмчилгээг бол анх эхлэхдээ 2011 онд эхэлж хийсэн байгаа юм. Тэгээд одоо дунд нь ямарваа нэгэн шалтгаанаар алдчихээн, онжийн ингээд одоо болтол ингээд одоо чадхын дотор ингээд хаяхгүй юмсан гэдэл ямар ч одоо хэчүү байдал толохгүй гэж байхгүй шүү дээ. Хүн бүхний амьдралд жохох хэмжээний одоо шалгуурч гэдэг юм уу? Жохох хэмжээний бас саат таарна шүү дээ. Тэгэхээр бид нэр тэр саатыгаа давж л байж л бид нар чаана гээх нарныг л олж хардаг. За. Тэ нөгөө яг одоо яг тэр аялуугаар гэхээр бас сонсоод бяцлагч юм л да тий нэг бас. Тэгж ойлгож байна. Тэр өөрийнхөө одоо далд одоо энерги тий далд чадах хамсартаа яг очиж гээ гэсэн үг юм л да тий. Тэгжээж мэдээж бяцлагаад ирэхээр хүн ингээл нөгөө хүчм сонсохоор нэг төсөөлөл ингээл гарч ирнэ тий тэр аянаас олон юм. Нүтэнд ингээд үзэгтэй тэр нь тэгээд энэ нөгөө зүрх рүүгээ очиж гээд ер нь бол тийм ухамсарын төвшин тэр далд ухамсар бол яг зүрхэн дээр л очих хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгэхээр зүрх гэхэр чи одоо бид нар бол ингээд энэ цээжин хөндөй дотор чин жинхэнэ бид нар байдаг шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо баян намар гэж ингээд нэвтрүүлэгд оролцож байгаа хүн маань бодит баярын дэлгэцээр харагдаж байгаа боловч энэ дотроо бол нөгөө одоо өөр баян намар байгаа шүү дээ. Тэрнийг бид нар очиж хөнддөг. Өөрөөр хэлбэл сүнсэн төрдөг гэсэн утгатай үг. Энд сайхан аялгау маань
Тийм учраас одоо сэтгэлжийн онол дээр ингээд бодоод учхаар үл Ирангу одоо бидний сэтгэж гэдэг бодол сэтгэл гэдэг зүйл маань тэр өөрөө хоосон. Өөрөөр хэлбэл ямар нэгэн өнг хэлбэр дүрс байдаггүй шүү дээ. Зөвхөн энэ бидний одоо энэ өөрийнх нь одоо энергийн төвшнийг ямар хэмжээнд авч явсан байна, та өөдрөг авч явсан байна уу, сөрөг авч явсан байна уу? Энгүүрээ л одоо бидний одоо зүрх сэтгэл ингэж ямар нэгэн хэлбэрийн одоо жиж тогтолд хамаарлыгаар орчдөг ийм одоо нууцчих зүйл байгаа. Тэгэхээр бясалгал гэхээр бол одоо манайхан одоо нэг нөгөө нэг шашинлаг хэлбэрээр ойлгоод энэ да. Тэгэхээр яг үнэндээ тийм биш байхгүй юу? Бясалгал гэдэг чинь хүн өөрөө өөрийгөө сонсох. Магадгүй бид нар ингээд нэг насандаа амьдрахтаа өөрөө өөрийгөө ингээд нам тайван суугаа сонсчихсан удаа байдаг болов. Байхгүй байж мэднэ. Завгүй ажил ажил амьдрал амьдрал гэж гүйсэр байжгаад өөрийг нь нэг мэтгэл бүр ард нь орхичихсан. Нөгөө тэр жинхэнэ өөр одоо нөгөө дотор байгаа өөр биенийг хайчихсан. Тэрнээсээ болоод бид нар ингээд баян одоо сөрөг зүйлд одоо ордог, автдаг тийм л байдаг. Сэтгэлж яг л ийм л онцлогтой байж байгаа. Яг тэрэн дээр сойрсон л иймэрхэн л эмчдэг байга. Түрүүн таны хэлдгээр одоо бүх зүйл нөгөө бомби ирнэ, ийм ирэнд одоо ирж байгаа болохоор яг хүн бол байгаль дэлхийтэйгээ, байгаль орчинтойгоо яг хамт байх ёстой гэдэг нэг тийм энэ бол яваа яванда бүр их хэрэгтэй болно. Тэгээ байгалаасаа хүн яаж энерги авах юм, тэгээ яаж агаар устай холбогддгийг. Энэ бол яалтчгүй одоо бидний биед одоо авах ёстой зүйлүүд байх болов гэж бодож байгаа л да байгалаас. Тийм авах ёстой зүйл. Яагаад гэхээр хүн яагаад ингээд тэнгэр газрын хооронд заяагдсан тийм үгүй юу? Тэгэхээр энэ бидрийг ингээд зүгээр л нэг дур таваар ингээд хүн гэдэг амтныг ингээд бүтээсэн биш шүү дээ. Тэгэхээр энэ Ирангу байгаль эрхэс маань тэнгэр газар маань биднэрд хамааралтай. Тийм учраас бид нар энэ байгалийн энэ байгалаан сайхан мэдрэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бид нар одоо хүмүүс ингэж ойлгож байгаа байж магадгүй. Бид нар одоо яаж байгалаасаа энерги эрчим хүчнийг ингэж сэлгэх вэ гэд надаас одоо олон хүмүүс асуудаг шүү дээ. Тэгэхээр тэр одоо жарам хүмүүсүүд ингэж нөгөө нэг ингэж өрөөсгөл ойлгоод байна та. Өөрөөр хэлбэл одоо нэг сүм хийдэр ингэж очиод ингэж бурханд мөрөгчгөр бурханыг бол нөгөө нэг тэнгэр гэж ойлгоод байдаг ш талд харагддаг жийл гэж. Гэхдээ энэнийг бид нар бол хэнч өгөөсгөхийн аргагүй жийл байж таараа. Гэхдээ өрөөсгөл байж болохгүй. Бид нар ингэж зөвхөн амьдрал домд байгалаас байн өнөөдрийн нэг ялангуу залуу хүмүүс миний ойлголтоор одоо миний ажиллаж энэ гарааг ингэж эхэлсэн цагаас эхлээд залуу хүмүүс маш их эрч хүч энергиэр дутагдчихна. Өөрөөр хэлбэл 50 наснаас дээшин хүмүүс энергийн төвшөнд одоо сайхан бүтэн байна гэж ойлгохоор 50 наснаас доош хүмүүс залуучууд, багчууд бүр 130, 20, 60, 150 жирийн алдагдaltaй байгаа, энергийн алдагдaltaй байгаа гэсэн үг. Тэгэхээр энергийн одоо байгалийн одоо тэнгэр газрын энэ энергийн холбоос ингээд алдагдаад ирэхээр хүмүүст ямар байдал гардаг гэхээр бид нар одоо ингээд одоо урууд нь доройт нь гэж ярьдаг шүү дээ. Нөгөө нэг юу хийгээд юу бүтэхгүй урууд л ухаан ишгнээ сахал гэдэг шиг нэг иймэрхүү байдлаар ингэж бидний бүх зүйл доошоо яваад байдаг. Доошоо яваад байдаг. Тэр мөртөө яван яван бид нар ингэж нөгөө нэг сөрөг энергитэй холбогдоод байдаг. Тэгэхээр энэ орчлонгийн жий тогтолцоо гэдэг зүйл чинь байна да. Эн чин өөрөө одоо арга бэлэг боيو эерэг сөхрөг нэг бол одоо хар цагаан гэсэн ийм ойлголтын дээр байгаа шүү дээ. Бүх зүйл сайн байх ёс байхгүй шүү дээ. Хажуугийн жирэгчин орших. Муу энерги ч юм уу, муу оюун санаа ч юм уу, сайн энерги ч юм уу, сайн оюун санаа ч юм уу хослон оршдог. Тэгэхээр бид нар яалтчгүй байгалаасаа байнга энергийн сэлгэж нөгөө тэр муу сөрөг энергид автагдахгүй байх, тэр энергитэй холбогдохгүй байх, аль чадхтай холбогдсон байхад гэхэд бид нар тэрнээс гарах ёстой байхгүй юу? Тийм учраас ердийн одоо довчхон байгалаасаа энерги авах арга маягаан бид нар одоо энэ сайхан зунай дэлгэр чаг болж байна да. Тэгэхээр байгаль дээр байн гарч одоо гол усны дууг чангах ч юм уу, магадгүй та чин үнэн сэтгэлээсээ мэдрээд сэтгэлийн нөгөө тэр үүд хаалгач нь нэгдээд ирэхээр байна шүү дээ. Салхиж танай хувьд тэр чигээр юм болж очдаг. Тэгэхээр энэ бүхнийг ингээд мэдрэхгүйгээр бид нар ингээд
өнөөдөр салхитайч гэдэг юм уу, маргааш нар биднийг шараад гэдэг юм ч юм уу, нэг иймэрхүү ойлголтоор ингээд явах юм бол бид нар хижээч эх дэлхийнхэн тэр сайхан өхийн холбоосыг дахин залгуулж чадахгүй мөртөө бид нар байгаль эх дэлхийдэн хаягдана. Ийм л байдлаа. Тэгэхээр нөгөө тал дээр юм бол одоо бидрийн одоо сайхан соёл байдаг да. Одоо цай сүүнийхэн дээжийг нарандан өрөх гэж юм уу, тэнгэрдийн өрөх гэж юм уу тийм. Овоол усаан дахдаг тийм байна. Тэгэхээр эдгээр одоо энэ бидний энэ уламжил байна шүү дээ. Энэ бол тэр чигээрээ бид нар байгаль эх дэлхийтэй харилцах нэг жилийн одоо балар эртний түүх соёлч гэдэг юм уу. Ийм одоо соёл байгаа шүү дээ энэ чинь. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ 21 дугаар зуун энэ сайн сайхан ийм одоо юугийч одоо бид нар шинэлэг шинэлэг ухаанаар ойлгодог юм цаг ирэн болсон учраас энийг бид нар энэ энерг гэдэг нь жоохон ямар учиртай бидрийн одоо үе уламжлаад ирсэн тэр соёл маань шинэлэг ухаан талаас ямар байдгийг гэдэг энэ талыг л сайхан зөв ойлгох сурах хэрэгтэй. Хэрвээ тиймгүйл ингээд нэг шашинлаг байдлаар ингээд бид нар хандх юм бол та нөгөө төр одоо тухайн цардал мөргөөч гэдэг юм уу нөгөө нэг одоо бурхантайгаа холбогдохгүй ч гэдэг юм уу ийм нэг хандлагатай байж болохгүй. Угаасаа л сайхан сэтгэлээ онгойлгож сэтгэлийн одоо сэтгэлээсээ мэдрэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл ингээд нарыг харахад одоо бид нар ингэж бодох хэрэгтэй. Нар маань ингээд ертөнцийг хэлж байгаа шүү дээ. Тэр бол маш их одоо элч дулаан хайр энерг шүү дээ. Тэм ч утгаараа энэ ертөнцийн хайр энерг хайр байхгүй бол ертөнцийн уршин тогтнож чадахгүй таадахын тэрэл сайхан нарнаас их зүйлэл өглөө эрт одоо сэрэгтэнч гэхээр харнууд хар дах хааг датхаас ихсүүлнэ. За өнөөдөр би чинь ертөнцийн энэ сайхан гэрэл гэгээг харж байгаа да ямар их азтай ингэж одоо өөр дун баярлж байнг одоо энэ сэтгэлийн холбоостой байх юм бид нар энергийн одоо тэр дутагдлалд тэр бараг хүн ордог байх. Үгээр тгсэндээ өөрийнхөө бас энергийг тийм ингэж идэвхжүүлж болох нь шүү дээ. Тийм мэдээч хэрэг энерги гэдэг чинь маш хүчтэй байгаа. Бид нарыг одоо ингэж бүрхүүлсэн байгаа. Тэрийг бол хүмүүс өөрсдөө мэдхгүй байгаа шүү дээ. Тэгээд энэ харилцаан дээрээс нь одоо яг энэ бяцлаглыг хийгээд яг өөрсдөө өөрийнхөө дотоод яг тийм би гэж хий юм бэ гэдэг дээр л очих шаардлагатай байгаа юм байна. Тийм. Тэгэхгүй бид нар ч одоо ингэ гадагшаа хараад ингэ гадагшаал ийм ч юм байна, тийм ч юм байна. Хүнийг хараад те өөрийгөө ерөөсө харахгүй байгаа шүү дээ. Тийм, тийм, тийм. Тэрнээсээ үүдээ тэгээ нөгөө нэг одоо хар энергич гэдэг юм уу, тийм эрг сөрөг энерги гэж байгаад байгаа шүү дээ. Тэгээ тэрийг би яг ямар энергитэй яваад байна гэдгийг гэсэндээ өөрөө ер нь бол мэдхгүй яваад байдаг шүү дээ, тийм. Тийм. Өөрөө бол хүмүүс мэддэггүй шүү дээ. Тэгсэн хэрнээ одоо энергийн одоо энэ даталчлын хувь бол тэнцүү гэж ойлгож болно. Өөрөөр хэлбэл одоо энергийг бид нэ жишээ татаад шүү дээ. Гурван хэлбэрийн одоо энерги байна гэж жишээлээд. Нэг нь одоо доод түвшний энергич гэдэг юм уу, нөгөөх нь дунд түвшнийч гэдэг юм уу, нөгөө нэг нь өндөр түвшнийч гэдэг юм уу. Тэгэхээр бидрийн дотоодод юу орсож байна? Өөрөөр хэлбэл таны дотоодод ингээд доод түвшний энерги орсон байхаар та доод түвшний хүмүүстэй л явж гэнэ гэсэн үг. Тэгэхээр тэр хижээч тэр нөгөө тэр дунд түвшний баяа өндөр түвшний тэтгэр хүмүүстэй уцарч болох гэж бас байдгүй. Учир нь долгоноор хоорондоо холбогддоггүй. Тийм, долгоноор нөгөө тэр хөөтөөр ортол хөө гэдэг шиг тийм түвшин түвшнөөр л холбогддог. Ийм л одоо жий тогтлож чадтай байдаг энерги маань. Тийм учраас одоо бид нэр өөрийн одоо шинж тэмдгийг одоо мэтхийн тохиолдолд та тэмэрхүүл байдлаа асуулааш сая. Энергийн жий тогтолцоо бид нар одоо ерөнхийдөө ямар байдалд орсоор бид нар одоо энергиэр дутагдаж байх юм гэвэл иймэрхүү одоо ерөнхий байдлууд оршдог. Сэтгэл санаа тавгайдах юм уу? Бохиндл уур одоо уцаар бохиндл ихсэх юм уу? Тэрнээсээ бүр ихсүүлээд ингээд нойргуудл гэж нэг зүйл байгаа. Тийм нойргуудл. Ингээд нойргуудл ингээд удаашраад ингээд ирэхээр бол бид нар нөгөө тэр ерөнхийдөө сэтгэл ухралын хэмжээнд орчсон бас нэг жохох хэмжээнд орцсон байдаг. Энэхүү төвчнөөс өөрийгөө ойлгож болно. Тэгэхээр бид нар энэнийг яаж сэргийлэх ёстой юм жохом. Тийм учраас бид нар амьдрал дундаа өөрийн нөгөө тэр дотор бодож байгаа бодол нөгөө тэр ярьж байгаа үгнээхэн дуу авьяаг сайн чангах хэрэгтэй. Чангах хэрэгтэй, мэдрэх хэрэгтэй. Хүмүүс ингээд зарим хүмүүс бол ингээд
дотор нь бодож амжихаас өмнө гээд бүх зүйлийг л амаараа тавиад гаргацдаг шүү дээ. Оюу ухаандаа шүлт хийхгүйгээр. Тэгэхээр тэгж байж болохгүй. Тэгэх юм бол бид нар одоо нөгөө төр ойлгомжтой төр доош шитнэ энергиэр л явах болно. Таны бас барай хийдэг тий барай сэтгэл зүйч одоо энэ зүйлийг барай бас ингээд барайгаар эмчилгээ хийдэг гэж бас сонсон. Тийм барай яг тий яаж хийдэг вэ? Яаж хийх юм ч байх уу тий. Барай засал мань одоо яг миний тусгай мэрэгжил гэдэг хэлэхэд бол энэ их бэрхтээ. Аа тэгэхээр барай засал мань удмынх байгаа. Удмынх байгаа. Өөрөөр хэлбэл манай эленч өвөө барайч гэх юм уу? Миний нахч эмэг маань барайч, миний ээж маань барайч, нахч эгч маань барайч гэдэл. Тэгээ одоо миний үе дээр одоо ингээд энэ талаар би авч явж байгаа. Тийм учраас энэ талаар бол удмын гэж ойлгож болно. Тэгэхээр удам гэхээр чинь бидрийн нөгөө тэр яс цусны мэдээл магадгүй одоо та бидний яс цусны телевизээр одоо үтж байгаа хүмүүсийн яс цусны ч гэсэн бидрийн одоо доор хаяж исэн үеэс бидрийн мэдээл гений мэдээл бидрийн яс цусны байж идэг. Аа тэгэхээр тэр дотор тэр гений мэдээлээс саяхан ярсэн шиг нөгөө барай заслын нөгөө тэр удмын мэдээл нь өндөр байх юм бол тэр хүн одоо барай засал дэмтэй болдог ч юм уу нэг иймэрхүү хандлага байгаад байдаг. Энэ бол шинжлэх ухааны нотлогоотой шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид нар нөгөө тэр ДН гэдэг ингээд судлахаар юм чинь гардаг. Ийм л зүйл болцсон учраас болцсон байгаа. Тийм учраас энэ тал дээр бас бид нар энийг сайхан ойлгох хэрэгтэй. Өнөөдөр бид нар ямар сайхан ийм жоонд амьдарч байгаа. Тэгэхээр бид нар оюун ухаанаар чиглэх хэрэгтэй. Оюун ухаанаа байнга чангах хэрэгтэй. Урд урдын шиг нөгөө тэгэл жоо гэвэл тоо гэдэг шиг хүн ийшин бол чи дагж ийшин тийм цаг үе биш болсон шүү дээ бид нар. Тийм өөрийнхөө яг бодлыг баттай тий өөрөө өөртөө яг баттай бодлоо сайн уншихыг зүрхээ бас сайн сонсох хэрэгтэй. Тийм сонсох хэрэгтэй, сонсох хэрэгтэй. Тэгэхээр миний ээж маань их барайч хүн байсан. Бидрийг одоо ингээд бид нар чи ахトゥ 7 8 л шүү дээ. Баг балчир байхад тэр үед одоо ингээд л морь унаанаас унсан хүмүүс ингээд л хөл гараа хуглаад толгой дөрөвгийн гэмтээ гэдэл янз бүрээр яс бэртлэр ингээд л битүү гэмтэл энэ төрөөр ирдэг байсан. Тэгэл ээж маань ингээд барааж асал хийгээд миний аав их модон дарах хүн байсан. Тэгэл аа маань ингээд л нөгөө тэр гэмтэл авсан хүмүүст таяг хийж өгöd. Тийм. Их одоо иймэрхүүл нөлөөнд бид нар өссөн да. Тэгэхээр манай ахトゥе дээрэн бас их гар уран бас талтай. Миний аав маань гар уран одоо модон дархан очраас. Тэгэл энэ сайхан хүмүүжилд маань аав ээжийнхэн сайхан хүмүүжлэр өнөөдөр бас эдэж хэрэгтэй яваа. Тэгэхээр ер нь ал удмын тэг сэтгэл зүй сэтгэл одоо тэр засал хийдэг гэсэндээ бас тэг тодорхой хэмжээнд энэ ген дотор байгаад байна шүү дээ. Тэг энэ одоо юу гэдэг ухамсарын төвшин энергийг бас мэдэрч имжлээд байгаа ч юм уу таны удмын бас нэг ген дотор байгаа маш шинэ тийм хэн болгонд бас байгаад идэггүй юм бас нэнтэн зүйлтэй юм байх шүү дээ. Тэгэхээр одоо Монгол хүний хувьд бол энэ хөө боломж нь нөгөө тэр мэдээллүүд нь бол цохох хэмжээнд байгаа ш. Тэгэхээр бид нэр тэр сайхан мэдээллийг сэргээж чадах уу чадахгүй юу гэдэг бас бидний өөрөөс шалтгаалдаг жишээ. Тэгээд энийг өшөө бас сайхан баялагжуулах хэрэгтэй. Баялагжуулах хэрэгтэй. Би одоо ингээд удмасаа юм юм аа гэд ингээд зүгээр суугаад байж болохгүй шүү дээ. Тэрнийг өшөө сайхан баялагжуулаад одоо ингээд сэтгэл зүй дээр нь ажиллаж байна. Одоо бол ингээд нөгөө нэг шита засал гэж байгаа шүү дээ. Шита засал гэхээр бас ойлголт бас хүмүүс нэг их байхгүй. Тэгэхээр шита засал гэдэг маань өөрийнх нь одоо энэ хүн бүхэн одоо гэрлийн долоон бүрхүүлтэй хүн бүхэн энергийн одоо эрчим хүчний долоон хүрд суваг гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр зүйлүүд байгаа энергийн эрчим хүчний долоон хүрдийг дэмждэг 36 хүрд байдаг гэж байна. 36 хүрдийн цаад талд жижиг хүрдүүд 300 гарам байдаг гэж шүү дээ. Одоо энэ шинжлэх ухаан дээр физикийн шинжлэх ухаан дээр судлаад тэгэхээр энийг одоо жаахан харчингу илүү нээсэн гэж ойлгох юм одоо өөрийн хавтаа. Тэгэхээр ил боيو одоо ингээд зайгаас
Зайнаас тийм шита гэдэг чинь зайнаас одоо суудлах хүссэн үедэн ортлонгийн орчхойгоос энергийн одоо давтамжаар авч зайнаас одоо хүнд хүргэдэг ч юм уу, барааж аслаар хүргэдэг ч юм уу, иймэрхэн одоо бас талж байгааг ингээд явцсан байгаа. Тэгэхээр энийг нь одоо бас хэлэхээр бас нэг шоктой зүйл санагдаад байдаг юм. Хүмүүс ингээд магадгүй намайг телевизээр харахаар энэ хүн бас хамаа намайг нэг их өөрийн өргөсөн юм яраад явах шиг гэж ойлгож байж магадгүй. Гэхдээ энэ шита заслын энэ хэмжээнд хүрэхэд өнөөдөр би тэрнийг яаж нэгсэн гэдгээ өөрөө ч сайн ойлгохгүй байгаа шүү дээ. Ойлгохгүй байгаа шүү дээ. Нэг л мэтгэд нэгчихсэн байгаа шүү дээ. Нэгчихсэн байгаа. Тэгэхээр энийг би юу гэж харж ойлгож байна гэхээр миний одоо хийсэн энэ сэтгэл маань надад их хүч тусалсан. Тэгэхэд энэ төмөн олон гэж байна шүү дээ. Төмөн олны тэр сайхан сэтгэлийн хүч маань надад дэм болсон. Дээрээс нь одоо Иранку миний хийж байгаа энэ ажил, миний одоо энэ зүрх сэтгэл, тэр олон сайхан төмнөө маань сэтгэл маань дээд тэнгэр эрхсийг уяраасан байх л гэж ойлгож байгаа байхгүй юу. Тийм л учраас тэрнтэй дээд тэнгэр эрхстэй одоо өөрөөр хэлбэл орчлонтой шүү дээ. Чулуутай холбогдох ийм мэдрэмжийг олсон байхаа л гэд өөрөө тэгжэл бодож байгаа байхгүй юу. Тэгээ одоо энергийн давтамж гэдэг чинь бас мэдээж хэрэг хүний дуу хоолой тий хоорондоо энэ долгионоор бас холбогддог шүү дээ. Холбогддог. Тэгэхээр энерги гэдэг маань дуун долгион давтамжаар явж байгаа. Тэгэхээр миний эмчилгээнд байж та 23 оны хавраар одоо манай урд одоо дотор газар байгаа Гуанчжоу хотоос байхдаа би одоо сайн чэйлчгүй байна. Их дотор газрын можуудаар явах Гуанчжоу байхдаа тэнд манай нэг өвөр монгол эмэгтэй тэнд одоо ажил үйлсэн босгоод амьдраад ингээд сайхан ажиргалтай амьдарч байгаа юм байна. Бүх жил нь одоо бизнес аж ахуйл маань бүр сайхан сэргэн мандчихсан ийм хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бүсгүй маань одоо гэр бүлийн ямарваа нэгэн байдлаас болоод маш их хүнд сэтгэл ухралтын өвчнд унсан байгаа. Тэгээд намайг болохоор ингээд нутгийнхаа хамаатнаар дамжуулаад миний нөгөө WeChat-ыг олсон байхгүй. WeChat-аар ингээд утсаар бид хоёр ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр эмэгтэй өөрийн бол над руу ингээд бичлэг хийгээд явуулсан байгаа. Тэгэхээр гэртээ ингээд одоо таг битүү харангу нөгөө унтлагын өрөөнийхөө хамаг бүрхүүлийг татаад унтлагын өрөөнөөс гарахгүй бүр хаалттай эн чинь бол сэтгэл ухралын хүнд хэлбэр гэсэн үг шүү дээ. Тэгээд над руу одоо хамаатнаасаа таны дугаарыг оллоо. Та надад тус болж чадах уу гэдээ өөрийнхөө нөхцөл байдлыг ярьж байгаа шүү. Тэгэхээр Иранку бид хоёрын дунд бол хинч хэнийг нь танихгүй хүмүүс шүү дээ. Танихгүй ш, тийм үгүй юу? Зөвхөн алсаас ингээд одоо бид нар өнөөдрийн энэ техник мэрэгжлийн хөгжлөөр дуун долгион давтамжаар хологдж байгаа ш, тийм үгүй юу? Тэгэхээр би байдлыг ингээд сонсон гутаа миний дотор бол тодорхой мэдж байгаа ш, энэ хүн маш хүнд хэлбэрд орсон юм байна. Тэгээд ингээд таг битүү харанхуй сүулдэн бүр жижиг одоо чөдөнгийн гэрэл орхооргүй тийм харанхуй цуудаг болно. Ингээд ирэхээр тэр хүн ойлгомжтой амиа орлолт тийм ийм байдалд ордог. Тэгээд би ярьсан байхгүй юу? Оо та бүр зүгээр байна. Танай эн чинь анхан шатны үед байгаа юм байна. Тэгээд та утгахгүй сайхан болно. Та яг одоо миний WeChat-ийн одоо WeChat-аар холбогдоод танд юу хэрэгтэй байна над руу яраарэ. Ингээд одоо нэг хідэн үг солоод би бас яруу уулзаад утсаан дараад хагас цагийн ард дээр байхаа. Дахиад над руу жалгасан чинь нөгөө эмэгтэй босоод нүур гараан угаачихсан гэжиг үсэн сайхан боочихсон. Тэгээд над руу та тантай яраад би өрөөнөөс бараг л 2 жил шахам гараагүй гэж байгаа байхгүй юу. Тэгээд сүүлийн одоо нэг хэдэн сар дотор бол бүр одоо хэцүү байдалд орсон. Би одоо ингэж босаад нүур гараан угаагаад гэлгэр сайхан болчихлоо гэд ярьж байгаа байхгүй юу. Тийм учраас хүн бүхэнд бид нар хүн гэдэг чинь өөрөө сэтгэлийн амтай шин. Тийм учраас бэйбиэнд нь урам хайрлж дэм өгөн хамгаас чухал зүйл. Тэгэхээр урмын хугалахаар уучын хугал гэдэг. Тэгэхээр ууч хугарахаараа л эдгэрэн штеп. Урам хугарахаараа хүн их гэчих байдаг. Тэгээд тэр бүсгүй маань миний одоо энэ
WeChat-аар ингээд би банк ингээд одоо тайлмч хийгээд ярьж байгаа шүү дээ. Тайлмч хийгээд за та одоо орой хэдэн цагт нам тавин суух хэрэгтэй шүү. Нөгөө би Тэнгэрийн эгшиг гэдэг нөгөө одоо хуурын одоо нөгөө морин хуурын аялгаугаа WeChat-аар явуулаад өгч байгаа. Та энийг сонсоод сайхан байгалаан бод унсан нутгаан эргчүүл ингээд ирэхээр та улам сайн болно гэд. Тэгээд 3 хоноод идэгсэн гэж боддоо. 3 хоног дотор. Тэгэхээр тэр их одоо мож тэр их хөгцсөн газар хичнээн ч одоо сэтгэлж бий ч эмч эмлэх дамжаад одоо нөгөө тэр эм уугаад л эмэр хүчээр шүү дээ. Одоо эмэр ингээд одоо дарж байгаа шүү. Тэгэхдээ ямар ч одоо бэлдэл гараагүй 3 хоног дэдгэрсэн гэж ботхоор хүний сэтгэлж өрөх үгээр яаж өгч болдгийн үгээр яаж амьдарч болдгийн гэдгийг бид нэрээс эндээс ойлгож байна. Тэгэхээр энийг бол дуу долгион давтамжаар л ингэж явж байгаа шүү дээ. Ийм байдаг. Тэгэхээр магадгүй жарим хүмүүс энэ дуу долгион давтамжийг ямар ч энерггүй гэж ойлгодог юм уу? Тийм үжилтэй хүмүүс л олон байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо бодит харагдж байгаа зүйлийг бол байна гэж ойлгодог. Нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй зүйлийг байхгүй гэж ойлгоод байдаг. Энийг бол материал үжилтэй хүмүүс гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр бид нарт ойлгомжтой одоо яг энэ нэвтрүүлгийн өрөөнд маань энэ дуу долгион чинэг явж байна. Гэхдээ бид энэ гэрлийг олж харж байгаа боловч энэ долгионыг бид нар бол олж харахгүй байгаа шүү дээ. Нөгөө төр Wi-Fi байгаа. Wi-Fi-г бид нар өнөөдөр ингээд сүлжээгүй бид нар гар утсаа ярьж чадахгүй болсон тийм ээ. Wi-Fi байхгүйгээр бид нар нөгөө төр юу байдгийг Facebook ч юм уу WeChat, Messenger-аар холбогдож чаддгүй шүү дээ. Гэхдээ энэ талаас нь бид нар очиж ойлгох хэрэгтэй. Бодит байдлын нөгөө далд үзүүлж байгаа үйлдэл нь юу байдгийг энийг бид нар амьдралын дундаас ингэж ойлгох хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар нөгөө тэр сэтгэл гээд яраад байдаг нөгөө тэр хоосон зүйлийн тэр мөн чанарыг бид нар олж харддаг болно. Тэгэлгүй яг хөө маш гоё ингээд тантай ярилцаа суугаадсэн чи өшөө гоё юм тий одоо дэлгэрүүлээд ярих тий бас хүсэлтэй юм л дээ магадгүй ойлгийн бас яг одоо ярилцах цаг маань бас ингээд дуусчих шиг байх тий бас үзэгчт маань бас телевиз үзэж байгаа үзэгчт маань бас яг одоо энэ баян намар сэтгэл зүйч тийм машин одоо юу гэдэг удмын бариа засалч энэч маань одоо яг энэ энергийн төвшингийн тий таны олол энерги маш хүчтэй одоо нөлөөлдөг гэж харж байгаа л да тийм болохоор бас ви чатаар бас холбогдож болох нь шүү дээ тийм хүмүүс утасны дугаараа тэмдэглэж аваад ви чатаар холбогдоод бас магадгүй асуумаар байгаа зүйл ч юм уу тийм ийм зүйлүүдээ бас асуугаад үзээрэй тийм энэ мэдээж давтамжаар дууны давтамжаар бас эмчилгээ хийж болд юм байна гэдгийг бас та ингээд боддоор бас тайлбарлаж өглөө. Тэгээд таны энэ сайхан мэрэгчлээ одоо өөрөө яг энэ цаанаас удмаасаа энэ эзэмшсэн энэ сайхан зүйлд нь өшөө олон хүмүүсийг ирүүл олгоосаа тэгээд цаашдынхаа ажилд нь амжилт хүсье. Маш их баярлалаа. За баярлалаа. Танай мань алтан ирүүл батарчих болтох ээ. Хорой хорой. За маш их баярлалаа үзэгчдээ. Доороос гарч байгаа утасны дугаарыг тэмдэглээд ви чатаар шууд холбогдох боломжтой байгаа шүү. Тэгээд өнөөдрийн ярилцлагаар Өвөр Монголын өртөө засгаарнаас хүрэлцээрсэн сэтгэл зүйч Баян Намар маань хүрэлцээрж ярилцлага хүргэлээ. Та бүхэнд бас хэрэгтэй мэдээллийг хүргэсэн болов уу гэж бодож байна. Өргөлчлөлийн эвэстлист байгаа хамтаараа.